тусгай тусгай энэ их бол хугацаа бол миний амьдралын одоо юу гэх юм бэ, мартагдахгүй сэргэл дандаа хоногшиж байдаг, бие биенээ өгүүлж байдаг. Тийм гоё юм. Тэ? Оюутнаас бол яг хаа тий. Тэгээ шугалтаал өөртөөхөө л одоо сонирхол тэрэндээ хөдлөгдөл. Хамгийн их урт хугацаа бол хань жил үр хүүхдтэй байх хугацаа. Тэгээд хүний амьдралын их товчхонтой хэлэх юм бол ерөөсөө л хүний хамгийн сайхан дурсамжтай сурагчнаас хамгийн одоо их сайхан одоо тууж өнгөрүүлэх нас бол хань жил үр хүүхдтэйгээ ач зэмэрт өнгөрүүлэх хугацаа хамгийн одоо хүний амьдрал хамгийн сайхан дурсамжтай үе. Өгш өгшөглөл одоо хань жил үр хүүхэд ач зэмрээ чиглүүлж өгөх тэр л хугацаа гоё юм байна. Тэгээд шүүнийг анхаарах зүйл юу гэхээр зэрэг өөрөө өөртөө хайртай байх. Тийм, өөрөө өөртөө хайртай байх гэдэг чинь эрүүл мэндтэй, дэрэгдэх хааны жилдээ үр хүүхэд ачсын нартай цаг их гаргах. Тэгээд тэр ачсын нарыг бас нэг амьдралын одоо тэр замд нь хүргэх, хүн болгох тэр их замыг бас тэр эмээ өвөө бас их чиглэл өгөх ёстой юм шиг санагдаж байна. Их чиглүүлж одоо хариуцлагатай ч юм уу ажил хийж сургах. Тэр юм болов уу гэж